бид гадаад харилцааны яамнаас мэдээлж байна. За Украин улсад сурч байгаа оюутнуудын нөхцөл байдлын мэдээллийн тухай мэдээлэл авахар бид гадаад харилцааны яамны консулын газрын захирал болдтой уулзаад байна. Тэгэхээр яг хамгийн сүүлд авсан мэдээллээр нөхцөл байдал ямар байна? За хамгийн сүүлд авсан мэдээллээр бол Харьковтойгоо Монгол оюутнууд маань хоргох байранд байгаа гэсэн мэдээлэлтэй байгаа. А Киев болон бусад одоо хотуудад байгаа оюутнууд маань бол оюутныхаа байранд байна гэсэн мэдээлэлтэй. За байнга оршин суудаг Монгол иргэд маань бол өөр өөрийнхөө тус тусын гэртээ байна гэсэн мэдээлэл байна. А Харьков хотыг бол одоо хөдөлгөөнийг бол бүрэн зогсоосон байгаа, орох гарах хөдөлгөөнийг. Тэгэхээр бид иргэдтэй бас юу гэж зөвлөж байна гэхээр ер нь асуудал бол намжтал байгаа газар та ямар нэгэн одоо хөдөлгөөн хийхгүйгээр ийш тийш зорчихгүйгээр байгаарай гэсэн юм зөвлөгөө өгч байгаа. Өнөөдөр өглөө жишээлбэл энэ Харьковтойгоо, Киевтойгоо болон бусад хотуудаас оролцож байгаа Монгол оюутнуудын одоо эцэг эхийн төлөө, ар гэрийн төлөө бас ирж уулзсан. Тэд нарт бол бас шаардлагатай мэдээлэл зөвлөгөө өгсөн. Тэдний бас санал хүсэлтийг бас хүлээн авч сонссон байгаа. За яг хоо юуны иргэдийн одоо энэ ар гэрийнх нь зүгээс бол тэнд байгаа оюутнууд бас Монгол иргэд маань өөрсдийн хомсдлоос үүсч магадгүй байна гэсэн юм мэдээллийг өгөөд энэ тал дээр анхаарч өгөхийг хүссэн. Оюутнуудыг татах боломж юу байна? Энэ боломжийг яаж судалж байгаа бол? За бид нар бол 26-27-ны өдөр нислэгээр одоо Киев, Харьков, Стамбул нислэгийн чиглэлээр 21 оюутнаа татаж авах одоо шийдвэрийг гаргаад билетийн захиалгыг өгсөн байсан боловч харамсалтай нь энэ өдрийн нислэгүүд бол цуслагдсан байна. Ер нь бол одоо Украин агаар ил халттай байгаа. Ямар нэгэн нислэг бол үлдэхгүй байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар ойрын хугацаанд бол хэрвээ одоо агаар ил нь нэгдэхгүй, нислэг үлдэхгүй бол бид нэр энэ оюутнуудаа газраар бас татаж авах боломжийг судалж байгаа. Ер нь одоо юу гэдгийг Польшийн тал руу бас одоо оюутнуудаа Монгол иргэдэд татаж авах боломжийг судалж байгаа. Польшийн тал бол одоо шаардлагатай өөрийн улсад нэвтрэх гадны иргэдэг бол 15 хоногийн хугацаатай ямар нэгэн виз шаардахгүйгээр одоо өөрийн нутгад өсвөртөө байлгаж болно гэсэн аль бос мэдээллийг бол өчтөр өгсөн. За үүний дагуу бол жишээлбэл өнөөдөр өглөө бол Львовт сурч байсан нэг оюутан тухайн улсад Украин улсад бол төр хугацаагаар зорчиж байсан гэр бүлийн 3 хүн нийт 4 удаа Монгол иргэн бол Украин Польшийн хэлийг нэвтрээд Польш руу орсон гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр хэрвээ одоо агаарын хэл нэгдэхгүй ойрын хугацаанд нэгдэхгүй бол иргэдэд газраар аль боломжтой аюулгүй ийм байрлал руу татчих авах асуудлыг бол бид судлаад ажиллаж байгаа. Ер нь бол одоо яг одоогийн нөхцөл байдалтай холбогдуулаад бол одоо байгаа газраас нэг тишээ бас хамаагүй явуулахгүй байна гэсэн мэдээллийг бол бидэнд өгч байгаа. Тий. Оюутнуудтай холбогдоход бол албаны хүмүүстэй уулзах чадахгүй байна, холбогдож мэдээлэл авч чадахгүй байна гэдэг асуудлыг нэлээд хөндөжсэн. За яг уулзах чадахгүй байна гэдэг нь бол та бүхэн холбогдож байгаа. Утсаар бол одоо бид нар бол тогтмол холбоотой байгаа. Ялангуяа манай Варшавт төгөлчин сайдын юм бол айм групп үүсгээд энэгээрээ бол оюутнуудтай тогтмол мэдээлэл солилцож ингэж ажиллаж байгаа. Асуудал үүсч магадгүй гэдэг үднэс нь бол бид нар сар орчмын өмнөөс эхлүүлээд Варшавт төгөлчин сайдын яам Курант одоо Монгол улсын өргөмжт консулаараа дамжуулаад оюутнуудтайгаа ер нь холбогдоод одоо шаардлагатай утасны дугаар, мэйл хаяг болон оршин сууж байгаа хаягийг нь цуглуулж эхэлсэн байгаа. Бидэнд бол одоо тус улс суралцж байгаа бүх оюутнуудын утасны дугаар, мэйл хаяг бол одоо бид нарт бол байгаа. Тэгээд элчин сайдын яамны одоо холбогдох ажилтны утасны дугаар, мэйл хаяг бол бүгдийн оюутнууд төгсөн. Одоо шаардлагатай үед бол ямар ч тохиолдолд бол элчингийн ажилтнаа холбогдоход бол ямар нэгэн асуудалгүй байгаа. Төвөөс ч гэсэн бид нар оюутнуудтаас холбогдож байгаа. Аль аль талдаа бол судлаад хүлээлтийн байдалтай байгаа юм байна гэж ойлгож болох уу? Тий, одоогөр угаасаа нөхцөл байдал нэг тийшээ хөдөлгөөн хийх боломжгүй байгаа болохоор одоо ер нь бол байгаа газараа 1-2 хоног нөхцөл байдлыг харцгаа. Одоо намчтал нөхцөл байдал намчтал бол төр зөр одоо тэр байгаа газараа байгараа гэсэн юм зөвлөгөөг л өгч байгаа. Энэ бол зөвхөн одоо зүгээр Монгол иргэдтэй Монгол улсын засгийн газараас өгч байгаа зөвлөгөө биш. Тэнд байгаа бусад одоо гадаадын улсын элчин сайдын гадаад улсын засгийн газараас бол өөрийн орны иргэдтэй яг ийм адилхан зөвлөгөө өгч байгаа. Засгийн газрын төвшөнд ямар асуудлуудыг ашиглаж шуурхаа арга хэмжээ явахаар ажиллаж байгаа бол? За Монгол улсын засгийн газар өчтөр хуралдаад бол эдгээр иргэдийг одоо татаа авахд зориулж бол 500 төгрөг сая төгрөгийн
санхүүжилт гарах, засгийн газрын нөөцөөр өгнөс гарах тухай шийдвэрийг гаргасан. Тэгэхээр одоо энэ эдгээр иргэдэд татаж авах шаардлагатай одоо бүхэл зардаг бол засгийн газраас шийдсэн гэж ойлгож байна. Холбоо тасрах хэрэгсэлтэй байна гэдгийг хэлжсэн. Тэгэхээр та дахиад нэмж мэдээлэл өгөхгүй юу? Ар гэрийнхэн болоод оюутнууд хаашаа холбогдож нөхцөл байдлын мэдээ дамжуулах мэдээлэл авах боломжтой юм байна. Утасны тухай. Оюутнууд маань бол одоо Варшав төгөлчин сайдын яамныхаа консулын асуудал хариуцсан ажилтны утасны дугаар мэйл хаягаар холбогдох боломжтой. Оюутнуудад бол энэ мэдээлэл нь байгаа. Энд байгаа эцэгчүүд бол одоо шаардлагатай асууж тодруулах зүйл авах юм бол гадаад яамны 7082222 амун 8304-2222 гэсэн шуурхай утасаар холбогдох боломжтой. За баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ бид гадаад харилцааны яамны консулын гадраас холбогдож мэдээ хүргэлээ. Өнөөдрийн байдлаар Украйн улсад байгаа оюутнуудыг хэрхэн татах тухайд хэлэлцэж байна. За одоогоор ямар нэг шийдвэр гараагүй байна. Хүлээлтийн байдалтай байна гэдгийг албаны их сургуульчууд бидэнд мэдээлж байна.